Усар усар. Явцгаа л та. Бэк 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 бэк. Хөөе. Sorry. Бэк бас ёо. Бас ёо. Ойлон үлээгээд байна. Хөөе. Саа саа. Осорой ойлон үлээгээд. Тэс нүрээ авч ирлээ. Ус хийж өгöd. Би биэндээ. Сүнсний 2 минут авъя. Аа? Сүнсний 2 минут. Сүнсний 2 минут. Өглөөний минь. Morning. Айгу хилтэй болсон. Yes, of course. My English is very good. Ингээ үе үе гинт хэлнэ болчихсон. За. Дөрөв өдөр. Өнөөдөр бол бас олон засгийн ахуй төлөвлөсөн. Манай кино багийнхан бас битэрийг өнөөдөр өглөөс жоохон унтуулчихжээ. Манайхан бусдууд нь бит хоёргүй бас нэг хэдэн эсцэн байгаа. Тэрийг авах гээд өглөө үүрээр босоод гараа явцсан зураг авалтуудаа хийгээд бараг дууссан юм шиг. Тэгээ бит хоёр босцсон. Одоо зураг авалт руу явах гээд гэлс нүрээ маваачаад нүрээ бодуулчаад очих гэж байна. Сайхан амарсан байна. За бид хоёр зураг авалтынхаа өрөө явж байна. Талбараа явж байна. Тэр одоо өнөөдрийн зургийг өртөгчтэй сайхан гойлаа. Богоо явах гэж байна. Богоо явах гэж байна. За тэр ч одоо явах юм аа. Гараа авдаа. Зоочлоо яг талын ачаад бичлэгээд гэр батаадсан бай тээ. Хэдүүлээ харцгаа. Энд гэхдээ эргүүлж болох болцсон юм шүү дээ угаасаа. Яадаг болцсон юм. Чүүрүү яадаг болцсон. За ингэж л авах. А нэр манай маки харшлаад л аяг хэцүү байгаа. Тэд нарчлын муугал өчнөм намдаа чигээл яваад байгаа. Бас нуруу нүвдэж байгаа. Энэ бол цаас онгоцны төлөө. Ам би үл харилцах гэж байгаа. Энийг зэвсэг нэг данд. Мак. Өнөөдөр нуруу нэлээ өвдөж босч ирлээ. Шигэдээ. За зэвсэг болио. Энэ давшрамд бас кино багийнхандаа баярлалаа гэж хэлье. Тийм ээ? Кино багийнхан манай залуучууд бол бас маш бага амралттай. Бага хэдий ч ирч хүчтэй ингээд цаасан онгоц гээд нуран бүтээлийнхаа төлөө бүгдээрээ гоё сэтгэл зүрхээрээ нэгдээд ингээд нэг баг хамт бол нэг гэр бүл болоо тий. Ингээд явж байгаад нь бүх кино багийнхан залуучуудаа охтуудаа бүгд нь баярлалаа гэж хэлье. Өглөөний мэнд. Эй. Та нар бичлэгэнд орж байгаа ч жоохон олигтой мэдлэлтэй. Гайгүй майгүйг магтаадах чи олигтой ч мэдлэлт өгчихгүй шал худлаа юм шүү. Бэми юм шүү. Кинон тоглох мэдрэмжээс уулзаач. Тэгж яасан шүү. Гоё юм байна. За. За тэгээд чанга ярих шаарддаг юм байна. Аа. Камер руу гарч агаад. Тэгээд амар гоё хөвжөлтэй. Яг хоолоо идэл, нээлтэл, тэгэл нэг жоох орой ядарна. За хэцүү юм юу вэ? Хэцүү юм уу? Хэцүү юм орой нэг даахад гүтэн юм. Гүтэн хэцүү тий. Усцаар л хэцүү юм алах. Усаар л хэцүү. За одоо авьяастай хүнд чи одоо өстө амархан байгаа шүү дээ. Өстө мундаг байгаа шүү дээ манай цам. Хамгийн авьяастай жүжигчнэр тодордог манай кино группийн. Нөгөө цай тэгээд така идэд дуслаа. Яа за наач манай спонсор байгуулга биш шүү. За яг өөртөө Гэтэ манай охины дуртай Тики Така. Энийг үзэж байгаа Тики Такахан бол манай охины рекламад тоглуулаарай. За мак ах. Ангатлаа унтж байна. За нэг цочоод сэрэнэ. Хэр сандрахыг харцгаая. Мак. Гэлза. Гэлза. Чинс гэлза бас. За манайхаа нийгнэ. А дахиад авъя. Нэг надад Тийш тийш гараад ирсэн. Бүү юм авчих. За нэг нэг. Энд л хуц хуцаа явах. Үгүй наад хувцастай шууд зогсчих. Нэг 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 аваарай. Та юу ч юм. Зайлшгүй. Яа илээ. Мэдгүй гайхал юу боддیں۔ Шал бүр нойр юу ч юу ч хаагаа. Йоо. Бас нь ажиллаач юм тал. Яа, яа. Гайхал шүү очоо байгаа. Ерөөс тоож байгаа юм байна. Йоо. Чи ямар хөөе гараад. Үнэхээр 50 удаач. За манай киноны банзан гитар дээ. Гитар дэгээ. Артлт нь морин хийл оноо. Гэсэн чи. Төвлөрдөр гур бэ. Тэггүй шүү дээ. Лимп маг гэдэг. Үт оркестр явж ин да. Яа, түрүүн чи наваа нэг сонио хагас дуу унтуулсан чинь нэг тийм сонир байна. Дүнктэд. Би бол чам. Их маш бага синтэй байлаа. Хийх юм од ядаа сахилгуудмар санагдаад. Энэ халууныг оохогийн боёнтолд авч байна. Яа. Чааг бол би зөндөө унтуулсан. Тэгсэн тэгсэн. Би амар хардарсан. Дарвал өдрөө үзсэн. Тэгээ би бүр зүүд гэдгээ мэдээд. Тэгээ өөрөө сейф гэдэг. Хацраа амар чимхэд тэгснэ. Түлхүүрээ би нүд рүүгээ зоож байгаа. Яа. Йоо. Банзар гитар дэгийг авсан хардарсан. За юм гоё цэцэг жимс чихэр болсон гайхалтай сэв. Эхлэх гэж байна. Мэйжи. За, киноны ивент итгэгч Мэйж. Яа. Баярлаа, Мэйжиг амт болон баярлаа. Үнэхээр амттай шоколад шүү. Өглөөний сцен дээр нөгөө Мэйжигийн алмонд шоколад эцсээрээд цадцсан одоо өглөөний цаг уухгүй. Яг хоо албараас нэг ганц хоёр дүүбэл нэмж гоё шоколад идлээ. Албаар алдаж мартаж. Дүүбэлтэй бараг 10 шоколад идсэн баха. Гоё гоё амттай байсан чи идэв штэ. Ямар ч сан Мэйжигийнхний хамт олонны буян тий. Гайхалтай сайхан боллоо. Баярлалаа та бүхэндээ. Би амар хийгээд байдаг. Бэг алдаад байгаа байхгүй. Тэгсэн чинь яг үнэндээ алдсан даа чи шоколадандаа л гэсэн юм байна. Тийм штэ. Тэр олон юу гэсэн үг юм бэ? Нара. Киноны ивент итгэгч Coca-Cola. MCS Coca-Cola. Оохо брэндэр ивент итгэж байгаа. Тэгээд ер нь колагийн бүтээгдэхүүнүүдийн буянд энэ халуун өдрүүдийг сайхан шингэний нөхөө давны цангаагаа тайлаад явж байна. Манай Баярлалаа нэрээ- та бүхэндээ. Fuse-ийн савлгаагаа шинчилсэн. Тэ бас жижиг савлгаатайгаар гарцсан байгаа шүү. Ийм царайлаг болцсон. Яа. Яг наад чиг. Канон хийдэг влог маань бас үргэлжилж байна. Дөрөв дэх өдрөө үргэлжилж байна. Одоо өдөр болж байгаа. Гэхдээ бид нар өглөөний цайгаа уух гэж байна. Аяг сая ирсэн. Ямар хоол юм бэ? А бүхэл бантан, Бүхэл бантан. бүхэл юмтай бантан. Бүхэл юмтай бантан. Гоё юм Өчигдөр биш шүү дээ guys. Биш шүү дээ. Юу ч өчигдрээ хоол идчихэд юм. Өө энэ Гүү шүү. Та нар тийм хоол өгөхгүй шүү. Өөрийгөө селфи чинь гэж бодоод байсан чинь. За хоолыг амтах идэж үзлээ. Маар даран шатаж надад зовд өглөө. Гэтэ би одоо яг яаж идэх юм мэддэг. Одоо халбагдаад өгөөч. Би одоо л өөрийгөө жүжигч гэдэг юм. Яа. За за гэтэ би арга олно. Яа. Одоо бахан бахан бахан. За за найрлагч нь угаасаа юм жоохон хүүгийн. Миний найраг юу гэсэн бэ? За чи хэдийгээр мундаг жүжигчин байж болноо. А тэгсэн чсэн миний найраг тэгж болохгүй тийм ээ? Удахгүй сцен дээр болцъё. Яа. би бүр өөртөө Эхний ивтэйгээ 2 3 дээр юу ч бодохгүй. бодохгүй. Дөрөвдгөөс эвгүй болоод эхэлж байгаа юм шиг. Тэгэл 5 яваал, 6 яваал, 7 яваал гэсэн чинь ингээд зураг зургийн авалтынх ингээд юу сонирн болоо. Зураглаач болоо. Хэлхийнх нэг характер гарч ирэл. Би бүр амар нэг бол яа би өөр ойлгохгүй болчихсон үү те. Би гайх наа чи бэлгү наадах ингээд явуултаа чи юм яг. Йоо баг 10 дөвөлдөө би бүр өөр юм нүүр улаага чимчигнээд биржигнээд хөс гоожоо. Тэгсэн бүгдээрээ тачилж инээгээ явчихсан. Би гайх яасан бэ гэсэн. За за эхний чинь бодсон парак байсан юм аа гэсэн. Яа. Хөрх байна. За дараагийнхаа сценд орох гэж байна. Өнөөдөр чи би ямар олон сцен тэгсэн бэ? Сценгүй хүмүүс нь энэ чи амарж байна. Манай Бек унтж байна. Амар хөрхөрнө. За чи би одоо сонсгоё заяа. Ичааста. Ай, ичааста, ичаа. Чаг асуугаад л шүү хүмүүс. Аа. Тэр мейкап хийгээдсэн охины чи хин гэдیں۔ IGN байна уу мэн үү гэсэн. Яа. Ажиг өгчөж. За манайхаа энэ манай мейкапыг онон гэдэг шүү. За ажиг өгч. Аа. Өөсөө Google-ээс тавиулах. За одоо энэ манай киноны бас их гоё хэсэг ээ. My baby, my baby, my honey. Тэр Романго ихэд байж байгаа дээр навчаа дараа. Цогоо чи. Дандаа цогоо гэх. Цогоо ва. Цогоо ва. Барай чи золоо. Би нөгөө нэг Хоёул нэг үзчих. ёо. Ёо. Анхны хай. Биш биш. Умнада умнада умнадада умнада умнада умнадада Умдада baby. Зя болсон. Үгүй ээ. Түттэй аа да. Яа. Чиг цагаах ш. За гарч за харъя. За та сайхан амар Аа уу. саг өнөөдөр аав хоёр амралтын өдөр байна. Бас нилээд өдөр ачаалсан их тийм их хөө. Тэгтээ одоо буцаад зурагтай л та бид. Хоол идээд тэгээд зураг шүү. Гэтэ би амар хар дарсан. Сүмсэн та. Харж дарсан байна. Царай чинь ч хар харагдаж. Нэр ямар амар харагдав. Чи над камер ч юм уу? Байж байгаа царай чинь л юм. Хөө энэ юу булганлаа бол юу Надад захиадсан. Би нэг жижиг хэрэглэн байх гэж бодоод авчихсан юм. хулгайлсан шүү. Аим гой өвссөн бас. Үсэн байна. Маргадын аав ээжийн иргэдийн студ нөө. Мардын аав. Ана гол дүр охины. Талах уу? Ман сэлэнгийн талах уу. Баярлаа. Маргадын аав ээж хоёртоо баярлаа. Юу вэ? Цай юм уу? А баярлаа. Аа монголчууд энэ үгт яраарэ. Чи нүрэ гартаа чи. Ой. Хин гинэ чам хин гэсэн мэсэ. Одоо энэ жинзэн нэрс ямар ч нэр ацгаа хүндлээс ойлгохгүй. Чи надад буулга. Үснэр хүн чи түрүүнийхээ хэсэг хэлдэ чи. Чи юу гэдэг түрүү? За хүн зохиц тоо байлаа. За би хаан хаан бодсон. За би ёстой нэрээ би хүн зохин битэл би ялаач би нэрээ гаргаж үзээгүй шүү би. Би гарсан гэрчтэй. За яаж бодлох юм? Та намайг өндөр зогсон тийм 3 удаа зогсон. Болоод. Гурван удаа За зогсон. та нар та нар ийм байлаа. Царай гараад. Энэ жинзээ бас энэ меланад нэг үгээр үз. Тийм шүү Тэгсэн дээ. чинь меланад жинзээ зогсон. А зохиогүй. Ерөөсө зохиолоо хайгаад олохгүй. Ерөөсөө зохиол байгаа. Тэгэхээр зохиолч санагдаад байсан байж Энэ зохиол ингээд энэ чинь ингээд байж байгаа. Тэгээ би яг ингээд авах явцсан зүгээр хүчгүй юу ингээд. Оо. Ёо мó хөгшин амтан амт ёо наваа гэсэн нас масаар нь доромжлоод. Эрдэн заяа. Ах нь бол чам үнэхээр үнэж хүндчихсэн шүү заяа. Би бол чам ерөөсөө хар буруу санаж байгаагүй. Яагаад ингэ гин бүгдээ өглөө таам ингэ шүүгээд авахгүй. Манай хасаад ууж байгаа. Чи дугаач. Баялаар нэг бөмбөр бөмбөрийн аваач юм чи. Ингээд орхиод авахгүй. Аль та угаамаарай. Оо за одоо за би за тэгье за. Чи тай болохоор зай бол гэж үг үйдэг шүү чи. За бэлгүүн боллоо. Бид үг заа чам бид үг заа. Та. За хэл. За хэлээ хэл. Та чимээгүй бай. Оо. Та чимээг байх хэрэгтэй. Таны үг болгон таны эсрэг ашигладаг за 10 тулын авгаа мэн гэдэг. Хөөе. Та нар бүр нийлээд гэж. Хааши. Үзгүй ээ. Хэрүүлээрээ. Сцен 77 3 1. Ахаар. Чимээгөө явсаа. Баяр үргээ баяр үргээ. Аль тийм ээ. Их надад өнө фан хэлээ. Би өөрөө өөрөөсөө аасан гэж хичээ да. Аим тэгж харагчлаа. Манай дээди дээр стенхи хөвгөж хаваад сүүл. Та нар харин юм намайг үздэг. Ана би анд. За. Нэрийг ана наашаа. Нөгөө хараагүй нэг царай. Хараагүй харсан ч юм шиг. Аа бичлэг. Бид бичлэг яа да. Чимээ. За манай киноны нэгдүгээр сцен буюу хамгийн анхны сцений зураг авалт эхлэх гэж байна. За энэ бол нэлээд бас осолтой сцен байна. Байшингийн дээвэр дээр гарчихсан. Бэг. Бэг бэг. Тэр дээр. Ее, цохоо. Тийшээ цохъя. За шатаа сайн бараарай амар 150 кг буух чи шүү. Умнада умнада умнадада умнада ум. Яа, мундаг. Манай киноны хамгийн ихний сцен. Зураг авалт амжилттай. Умнада умнада умнада. Умнада да. Бэг үнэхээр шог харагч. Үгүй камер ч зүгээр хайчих. Хиндээс болж үнэхээр шог харагч. За энд нэг инээдтэй болж байна. Миний орлон тоглогч. Аа. Амар хүнд сцен. Хүнд гэдэг нь яг утгаараа яг шууд утгаараа тий шууд утгаараа хүнд сцен. 150 кг-ыг нуруунд дээр үүрж авч явах гэж байна. Оройн хоолыг идүүлж болохгүй шүү. Орой тий идэхээс өмнө үүрж яваарай. Тамир а юу л а бэк хийдэл наа. Тий чи идэ тий. Бэкийг идүүлж болохгүй. За бэк. Одоогийн сцений өмнө чи хоол идэж болохгүй шүү заяа. Миний орлон тоглогчид хоол идүүлээд харин чи хоол идэхгүй байж байгаад тоглоно шүү. Нэг 500 г болох хөнгөн мэй. За нэг 500 г хоол идэх. 5 кг. Энэ ингээ 20 хүний хоолны яг талын бэк иддэг. Би тийм идэвхий биш ээ. Мөө Биш ээ. мөө Биш ээ. мөө Биш ээ. Энэ хүн надад одоо 3 4 хоол идэж хэлэх байхаа. Би тийм идэвхий байна уу? За боо. Та нар нэрээ. Яг камерахаар бүгд өөр болчиход байгаа. амар Та нар камерахаар шал өөр хүмүүс. Өмнө надад үгсэн гэж хүүе чи юм бондгор гэхэд аа бондгор. Ямар баг иддэг юм баг иддэг баг иддэг аим хөөр хөөр юм ярьж. Яг камер харахаар л чи ийм тарган гэхэд гээл те. Яг ингэ тийх үү. ийм хөөр хөөрдөм ингэдэг юм. Энтхийн хүүхдүүд амар ичимхий. Би чигээ биш шүү дээ. Аа. Камер харахаар бүгд нүрээ дараал. А тий би ер нь бол тэгдгийг одоо болсон. Яг одоо цаг үед. Аа ичгээ болсон. Болох хэрэгтэй, ичгээ болох Угаасаа хэрэгтэй. болох хэрэгтэй. Одоо ингэж Одоо энэ дасгаа бол чи энэ хараад бас ичимхий. Оо ичгээ болсон шүү дээ. Найз. Чамайг ингэж нэ. Миний үсээ шиддэг Тэгтээ амар намх. тэр үзэгдэлт огтод дуртай. Чиний таних шиг дээш ингэ буцсан. Гинэ. За Баг ингээ саядгийн тренд болсон. Эдний шавар тренд болсон. Таныг үзэж байгаа байхгүй юу? Аа, охид өгöd тоглож. Явсаа, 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 явсаа. Танахаас халымцоо мартсэ. Одоо бүр сүултээ мэдрэл мөх болж байгаа шиг ганцаараа байна. Шөнийн 12 бол чотно орсноо. Шунгийн модны доохон таалаа. Үгээр илэрхийлэхийн арга алга нэрээ. Тийм гой мартуутай. Тийм гой ногоц. Йоо, ап ап нэрээ. Та нар түнхээр амсуулмаар байна. Амар. Бэки үрээд. Хэд алхацж байна. Хөгч. Намайг үлдэнгүй дагуулж яваа. 2 км бэки үрж алхах юм шүү дээ. Яа, чаана юм. Надад цайгуу тухгүй лөө яг молмоор унтсан биш. Хэрэгтэй. Цалиас хэрэгтэй юм. Йоо. Чи ядарч надад өрөөсөн чи. Амар ядарлаа шүү дээ. Балер холгоод байгаа юм шиг. Жохон. Улсаар л юм байна да. Эхнэрээ бол холгодог барин л залуу байна. Яа. Бэк бас ихнэрээ нилээн тамалдаг. Хоёр туранхай холгон зовноо. Хоёр бүдүүн холбирон зовноо. Бүдүүн туранхай таарн жарганаа гэж үг байдаг. Тэг сая удаа тааран жаргачих юм. Би зөвхөн эхнэрийн хувьд хэлдэг энийг. За яг одоо энэ хоёр буурч хөрс байна. Энэ хоёрын аль нь мак вэ? За эргээд харцгаа 1 2 3 и хапла. Үсээ аяжээ. Миний орлон тоглогч. Манай кинонд нэг ийм л том жүжигч ирчээд байгаа юм да. Манай киноны хамгийн хүнд сценыг хийсэн юм шиг. 150 ч бас хүндэл юм байна. Яа 105 гэдэг. Ядрахын тэ оргоо ядарч ахлахын би ахлаа гэдэг шиг юм боллоо сая. Ажиллахыг нь оргоо шаагдлахын чи Аа агтлаа тийм тийм. тийм хүү юм боллоо. Сайн ажилласан шүү Би бол дээ. тэ ахлахта сайн юм байна тэ. Тэгэхээр сайн юм. Тэгээ та бүхэн ойлгоорой. Манай нөгөө мак өндөр настай учраас нуруу нугасаа хүнд юм өргөж болохгүй. Уучлаарай. Өндөр настай байгаа даа минь гэж. 25 настай юм үнэхээр уучлаарай. Умнада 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 да.